make a big noise, playing in the street, gonna be a... Бөмбөг эзэмшил гэж юм дээцэгт нь хүртэл хөгжүүлсэн байл та. Маш их хөдөлмөр өдөр болгон бэлтгэл бид чинь 3 удаа бэлтгэл байна. Хамгийн хэцүү хөдөлгөөн тэрний бөмбөг аваад нэг нуруунд дээр ингээ авсан штэ. Тэрнээс ингээ гараа ингэж гад энэ толгоёо эргүүлээ гарын дээр ингээ эргэдэг байхгүй.